Амжилттай ютубер болоход хамгийн чухал зүйл таны бодлоор юу вэ? Энэ бол мэдээж YouTube платформыг нарийн гүн гүнзгий сайн мэддэг байх юм. Тэгвэл энэхүү хичээлээр би та бүхэнд YouTube платформ маань ямар алгоритмаар ажилладаг, мөн хайлтын системдээ өөрийнхөө бичлэгийг хамгийн ихэнд гаргахад ямар тохиргоо, ямар хүчин зүйлүүд нөлөөлдөг болох, мөн дээрэс нь YouTube-ийг ашиглан хэрхэн орлого олох, хувийн аккаунтынхаа аюулгүй байдлыг хамгаалах, мөн дээрэс нь YouTube дээр хийж болох болохгүй контентын төрлүүдийг нарийн дэлгэрэнгүй гүн гүнзгий заах болно. Намайг Мөнх Эрдэнэ гэдэг. Одоогийн байдлаар 250 мянган дагагчтай Улаан Геймер YouTube сувгийг хөгжүүлэгч, контент бүтээгч. Та бүхэн Tommy Skills-ийн YouTube-ийн онл хичээлийг үзэхэд бэлэн үү?